Сайн байцгаана уу? Та бүхэнд хүлээх өрөө киноны 10 fact-ыг танилцуулж байна. Fact 1. Blackpink хамтлагийн Lisa Cholco 10 тэрбум воноор авч байсан бол манай Ундрал кинон дээрээ Cholco нулимсаар авсан юм даа хөөрхий. Тэгэхээр Ундралын Нулимс 10 тэрбум вонтой тэнцвэц гэсэн үг. Fact 2. Кино зураг авалтын үеэр Жимигийн хуримын өмнөх ганц бие үзэсгэлэн болсон юм. Найзууд нь 2 саяын үнэтэй хаус түрээслээд тэмдэглэсэн боловч Жими байгаагүй. Яагаад гэвэл тэр ядраад унтчихсан. Fact 3. Харин жижигээ тэр өдөр Жимиг орлож гол дүр шиг байснараа маргаашийн зураг авалтан дээр ходоодоо ирэхэд л буялдсан юм. Хажуунаас нь харж зогссон найруулагчийн маань сэтгэл нь өвдөж 2 цаг унтах эрх олгосон гэдэг. Уун, унтан, даварцсан хүүхэн байгаа зү. Fact 4. Урдах зураг авалтаа яая гэжээж хуриман дээр гэрчийн бүжиг бүжиглэнэ гэж ам гарсан хүмүүс чинь бэлдэх ч газаргүй, бэлдэх ч завгүй зураг авалтынхаа завсарлагаанаар кино групптэй бүжиглж үзүүлэн бэлддэг байсан юм. Fact 5. Манай киноны хамгийн залуу жүжигчин Батмандах буюу Бацаана бид дөрвөөс ч илүү туршлагатай жүжигчин юм. Учир нь Хүлээх өрөө кино бол түүний 21 дахь кино. Fact 6. Хүлээх өрөө киноны жүжигчдийн бүрэлдэхүүнд нийт дөрвөн гавьяат жүжигчин, таван соёлын тэргүүний ажилтан, мөн дөрвөн хөөрхөн охин тоглосон. Тэр дөрөв нь мэдээж бид дөрөв. А биш, тав юм байна. Гэдсэн дотор нэг байгаа. Fact 7. Хуримынхаа өдөр Жими нөхөртэйгөө 11 удаа үнсэлцсэн бол харин хуримын маргааш өдөр Сумьяатай 14 удаа үнсэлцсэн гэдэг. Нэмээд хэлэхэд нөхрийнх нь эмээ энэ зураг авалтын турш харж суусан гэсэн шүү. Ямар ичдэггүй хүн бэ? Fact 8. Манай киноны зураг авалтын 50% нь эмнэлэг дээр авагддаг ба бидэнд маш их өвчтний дүр тоглох жүжигчид хэрэг болсон юм. Гэхдээ бидэнд ямар ч цалингүй 24/7 бид нарын хажууд байдаг алтан жүжигчид байсан. Энэ бол мэдээж бид дөрвийн эмээ. Харалта хөөрхөн байгаа зү. Fact 9. Энэ бол манай киноны зураг авалтын турш тохиолдсон хамгийн аймшигтай явдал юм. Учир нь гол дүрийн жүжигчин Номингэрэл буюу Жими маань эмнэлгийн орчинд зураг авалттай байж улаан бурхан туссан гэж бодсон чинь зүгээр л турах гэж зүүсэн даруулгаасаа харшилсан байсан. Та нар тураах даруулгаа зөв сонгоорой. Fact 10. Анх киноны зохиол бичиж байхад Номингийн дүр дээр Томоо байсан юм. Гэхдээ Томоо маань найз залуутайгаа 2 сарын 14-ний өдрийг гал халуухнаар өнгөрүүлснээр энэ дүрээс хасагдсан. Харин 2 сарын 14-нийг хоосон өнгөрүүлсэн Жижгээ маань Номингийн дүр дээр явахар болсон юм. Fact 11. Хүлээх өрөө уран сайхны кино маань бүх кино театруудаар гарсаар байгаа шүү. Та бүхэн заавал үзээрэй. Баярлалаа. Баяртай.